төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкаст энэ удаа наран цацрал бүсгүйтэй дахин подкаст хийхээр шийдсэн. За учир юу вэ гэхээр өмнөх дугаарууд дээр наран цацралтаас дахин ярилцаач ээ гэд маш олон хүмүүсийн хүсэлт гарсан учраас одоо дахин ярилцахад бид хоёр бэлэн болоод байна. Дахиад оролцуулж байна. Тэгээд өмнө нь бол хоёулаа чи эхлээд бол нэг хамгийн ихний подкаст чинь нэг ирчүүдийн талаар нэг ярьсан байдгийг тий. Тэгээд дараагийнх нь болохоор ингээд эмэгтэй хүний хувь хүний хөгжлийн тал дээр бид нэлээд фокуслаж ярьсан. А энэ удаа бид юуны талаар ярих вэ гэхээр эхлээд хоёулаа сэдвээ бас нэг хүмүүст яг эхлэхээсээ өмнө бас сонсох чий. Тэгээд бид нэг ийм сэдвээр ярих гэж байна. А тэгээд энэ сэдвийг сонирхож байгаа хүн байх юм бол та сонсоорой. А энэ сэдвийг та сонирхохгүй байх юм бол ингээд сонсоо цаг алдахгүй өөрийнхөө ажлаа хийгээрэй гэж хэлмээр байна. За тэгээд энэ удаа бид нэг гэр бүлийн харилцааны талаар бас ярих гэж бодож байна. Цацаа минус гэр бүлтэй болоод ер нь чамгүй хугацаа өнгөрөөцсөн тий? 8 жил гараа. 8 жил болцсон тий. Тэгэхээр 8 жилийн хугацаанд бол энэ гэр бүлийн харилцаан дээр бас нэг яг эхнэр нөхрийн харилцаан дээр өөр ингэсэн бас нэг туршлах ч гэдэг юм уу. Нэг тийм анзаарч мэдэж авсан зүйл бол бас чамгүй байгаа шүү дээ тий. Тэгээд тий. Тэгэхээр хамгийн том мэдэж авсан юм чи нэг 8 жилийн туршлагаас хэлээч ер нь яг юу бэ? Ер нь ингэхэл ёстой байх гэсэн. Хамгийн том нь уу? Тий. Одоо хамгийн бест нь. Юусе яг л гэр бүлийн харилцаанд эхнэр нөхөр хоёрын харилцаанд энэ л хамгийн том одоо тулгын чулуу болдго юм байна. Энэ харилцаа л хамгийн чухал юм байна гэж мэдээж авсан юм. Нэгний нуг шууд хэлээч. За, юу л юм хэлээ л дээ. Гэр бүл болохоор чи нэг харилцаж байгаа. А нөгөөх нь болохоор яг боддоор ингээд нэг үйлдэл хийж байгаа шүү. Жишээлбэл хоол хийх. Өөрийнхөө овцыг эндүүдэх ч гэдэм үү, тий. Үйлдэлүүд эднэр бол зөвхөн хүн хар аяндаа хийгээд сурчдаг юм уу даахгүй. За, баг ихэнхний ээжээсээ өвлөд тавцсан. Зарим нэг нь заалгаар ингээд сурчдаг. Хамгийн хэцүү бөгөөд яривхтай ингээд байнга зовоод юм чи ерөөсөө харилцаа. Хоорондын харилцаа. Хоорондын харилцаа. Тэр дундаа эрэгтэй хүн эмэгтэйтэйгээ биш, эмэгтэй хүн эрэгтэйтэйгээ харилцахад тэр үүсэж байгаа тэр гарч байгаа алдаанууд. За. Хэмэд та одоо нэгсэндээ эмэгтэй хүн яаж харилцах ёстой вэ гэдгээ дийл хэм мэддэггүй. Биднес тэрийг заадаггүй. Тэгэл яг тэр алдаагаа гаргаал тэгэл хоорондоо муудалцсан хэрэлтэн сайнд нь ингэж явсараагаал нэгсэг хугацаа өнгөрөж байгаа. Тэр л ер нь. Тэгэд хамгийн гол нь яг юу вэ? Яг нэг харилцаа гэдэг нь одоо жишээлбэл би өөрөө дургу байгаа зүйлээ нөхртөө илэрхийлэхтэй. Эсвэл нөхрийн юм хийж байгаа зүйл над таалагдахгүй байгаа тэрийг илэрхийлэхтэй. Дандаа нэг тийм нэг өөчилж, гоочилж ингээд нэг тэр хүний доош нь хийж буруу шаасан тий. Нэг тийм өнг айсаар. Дээ яг тий бид нарт угаас тгийж эхтэн үнтэй яаж харьцахыг ээж амнар ямар зааж өгөх юм бэ? Тэгэл яг өөртөө ойлгосон ойлголтоор л харилцсан шүү дээ. Я хань юу ойлгов? Яг бидэнтэй та нартай бидэнтэй ер нь яаж харьцах ёстой юм шиг санагдсан ер нь. Та нартай ерөөсөө эмэгтэй хүмүүс шүү дээ. Ингэхэн л үгүй зүгээр юм бэл. За. Зүгээр л эрхэлж. За. Эрхэлнэ гэдэг чи одоо дөлгөө нь бол чамтай бол айгүй тэгж харьцдаг юм байлээ. Дөлгөө нь бол одоо яг энэ урлагт бол ер нь нэлээд суралцсан байлээ шүү. Нэлээд бас туршлагатай болчихсон. За. Одоо нэг эрх муур эзэндээ нэг эрхэлдэг дээ. За тий. Тэр шиг л арга ивийн нэвтэхэн олоод эрхлээл, нуруу туруугаа илүүлээл, тэгж байгаа л хэлэх ярих юм аа хэлнэ. Цаа хэлэх юм аа цагийн зүв болж хэлнэ. Аа тэгээд одоо яг л нэг эмгтэй хүүхэд аав да яаж эрхэлж, ойлж, тонож гоон одоо яадаг л тий. Тэрийг л хараад тий тэрнээс суралцсан юм бол яг бол. Охтуудыг л сайн ажиглаад бай. Тэгээд охтууд хизээч чата үхсэндээ юу хуцаад солирдан аяз тэгдгүү штэ. Тэгсэн мөртлөө ингээл аа та намайг гэл ингүүт аанарч ошуугаад эсэл явчихсан штэ. Яг тэр арга барил. Тэр харилцаа. Тэр харилцаа. Тийм ойлгоход аюу хэцүү энэ аюу сонио. Яг ингээд томьёолоод хилчих хэрэг тийм юм байхгүй. Хүн ингээд нөгөө яг биеэр мэдэржиж буцаа гаргаж чаддаг тийм ойлголт ахгүй юм. Дэрс яг нэг тийм тогтсон нэг тийм онл мол тийм биер номноос олж харж байгааг үтэрэг. Харин тийм ээ. Аль болох энэ номон дээр байдгүй юм ийг л подкастаар өөрсдөө туулж мэдсэн юмараа л ярих гэж боддгийн. Тийм. За. Тэгвэл ирчүүдээс юу ажиглаж аав? Яг ингээ гэр бүл болцсон
За 8 жил болцсон эрх хүн таны нөхөр. Юу ажиглаж аав эрх хүн өмнө байсан одоо танаа хүн одоо ингээ байгаа танаа хүн өөрчлөгдөж гин үү чи өөрчлөж гин үү яг яаж вэ? Яг л хэвэндээ л байна уу? За чи харилцааны хувьд бол нэг тийм мэдээд авч. Тэгвэл одоо эрх хүнийх нь өөрчлөгдөх зүйл байна, өөрчлөгдөх зүйлч байна. За. Ер нь бол бүр яг багасаа болоод тавцсан амьдралын нэг тийм зуршлууд бол өөрчлөгдөж хэцүү. Тэр гэр бүлийн хүмүүжил мөн үү? Биш үү? Хүмүүжил орно шүү дээ. Аа. Зүгээр хамгийн энгийн наазахын одоо шийдэл өглөө эрт босч чаддаг уу? За. Манай хүрч юм бол өглөө эрт босч чаддаг байхгүй. Ер нь ингээл 9-10-аас нааш босхгүй шүү дээ. Ер нь. Аялчгүй цэцэрлэг сургууль ороод эхлэхээр л бол өглөө 7:30 гээл хүчээр басна. Санаачлагаар ер нь босх нь ховор гэсэн үг байхгүй. Би болохоор эсэргээрээ. Тэгээ орой айгу орой унтдаг. Би болохоор орой эрт унтдаг. Цаг нэг зүрдэг байхгүй. Яг иймэрхүү жижиг шажиг юмыг бол одоо нэг зуршлын өөрчлөлт гэж ихний хэдэн жил нэлээд ноцолцсон. Яа 9 жарын аргаар үдсэн. Тэгээ сүулт нь одоо за ер нь дэмий юм байна. Энийг бол одоо өөрчлөлгөө чи бүр багаас ингээд бараг 10-20 жил ингээд тогтцсон юм чи өөрчлөлт авчихсан байна. Чадахгүй шүү дээ. Чадахгүй. Харин тухайн үний ингээд цаашдаа хийх үзэл одоо ирээдүйн зорилго чи хандлах одоо цаашдаа яах вэ тий? Тэрийг бол харин харалт гэх юм да тий? Тэрийг бол харин алсын харааг нь бол өөрчлөж бол болд юм би лээ. Хамт та гэхдээ хоорондоо ярилцаад хийж байгаа ажлаа ялангуяа бид тэрч хоёлоо хамт нэг юм хийж байгаа учраас тэрийг хоорондоо ярилцаж ах үед алсын хараа бол өөрчлөлтөж болж байгаа хэрэг. За тэгвэл чиний хувьд яаж өөрчлөгдөв? Эхнэр хувьд эхнэр болоод юу өөрчлөгдөв? За нөхөртөө уулзрахаас өмнө байсан наран цэцрэл одоо 8 жилийн дараа юу өөрчлөгдөв? Тэрийг бас сонсож байгаа. Аа, ер нь 8 жил болцсон байхад би нэг ингэж өөрчлөгдөх юм байна штэ. Би ер нь бол арай юм байсан. За. Одоо ер нь октод чинь бандертай найзлаа салаад бас тодорхой хэмжээний тооны найзлаа салаад тэгээ хүнтэй судаг штэ. А би ер нь бол хайрцангуй ер нь тэр тоон их баг. Нэг хоёр хон бандтай найзлаа тэгэл байж яж байгаа л тэгээ нөхртөө сууж байгаа хгүй. Тэгэхээр ерөөхдөө яг нэг ирчүүдтэй харилцах тал дээр ер нь их туршлага баг. Тэгээ дээрэс нэг тийм сүм мөмшиг юмд явдаг гэсэн юм аа. Тэгээ тэрнээсээ шалтгаалаад ер нь ирчтэй үний нүдрө хэцэлж харж болохгүй. Нэг тийм ойлголттой. Болохоор ер нь ихтэй яг нэг тийм ихтэй үнтэй харилцах тал дээр ер нь их дотоод ойлмог тийм чадар багтай. За. Ирчүүдийг эргүүлэх, өөрийнхөө араас гүйлгэх ч гэдэм юм тий. Тэр тал дээр ер нь их туршлага баг байсан. А гээд дараа нь хүнтэй суусныхаа дараа харин одоо яасан бэ гэхээр ихтэй үнийг одоо ер нь бол одоо ер нь ойлгоно ойлгоно. Бас оо мэдтээ гэж нөхрөө дамжаа. Дууга одоо амаа амхиж сурсан хамгийн гол юм. Аа. Эмэгтэй хүний чи хамгийн гол төрүүлж хөдөлдөг юм наамнахгүй. За. Хэрэгтэй эргүү юм ярина. Тэр амаа бол маш сайн амхиж сурсан. Юу заа. Тэгээд өөр одоо зан чанарын хувьд ч гэдэг юм уу. За харилцааны хувьд бол тийм юм байна тий. Зан чанарын хувьд хамгийн том өөрчлөлт юу гэж? За одоо зан чанарын хувьд хэрч одоо за ертөнцийн үзэх үзэл тэгвэл өөрчлөгдсөн үү? Яг л хэвэндээ байна уу? Мэдээж өөрчлөгдсөж байгаа л да. Өөрчлөгдсөн шүү дээ. Өөрчлөгдсөн. Яаж өөрт? Би тэр хувьсан өөрчлөж байгаа тэр процессыг л ингэдэг юм бэ. Би бүр тэрийг тэгээд хардаг болсон ч бүр өөрийгөө гайхсан ч гэдэг юм уу, тий? Аа. Нэгэн рүүгээ уусаад байна уу? Эсвэл хоёр тишөө хөндлөн яваад байна уу? Ер нь бол одоо бас бусад хүмүүсийн хувьд ямар байдаг юм аа мэдэхгүй. Миний хувьд болохоор яг манай нөхөр бол миний хувьд айгүй эрхэм хүн байхгүй. Аа яа тэгэхээр би ерөөсөө яг ингээд багтаа багаас ингээд нөгөө аавтаа нэт нэг тийм тотн харилцаатай биш. Миний төрсэн аав мөртлөө манай аав чи ингээд хөдөө гадаа аявуух явцдаг. Би 24 цэцэрлэгт өссөн. Дараа нь ингээд эмээ дээрээ ойрхон байсан учраас нөгөө хоорондын харилцаад нэг тийм тотн биш байсан учраас эцэг хүний хайраар ер нь их тотмогшлтой өссөн байхыг байсан учраас одоо нөгөө нөхрөөсөө яг тэрийг аяг хүсэн үлдээд өссөн байхгүй. За яг тэрийг бол одоо нөхөж өгсөн. Нөхөж өгсөн. Гэх юм уу та? Тийм учраас одоо миний хувьд бол нөхөр гэхээр бол одоо яг л аав шиг.
Тэгээд давхар аавын үүрэг гүйцэтгэх нь, давхар миний ахын үүрэг гүйцэтгэх нь, маань шин дөрөв охинтойс учраас би нэг одоо бодо тахад аав нөгөө аавынхаа нөгөө татн харилцааг байсан. Нэг тийм татн бишээс учраас ахт болох юмсан гэж аявах боддог гэсэн байхгүй. Тэр яг тэр нөгөө ахын хайрыг, эцгийн хайрыг, тэгээ нөхрийн хайрыг, гурвуулангийн зэрэг одоо тэр хүнээс хүсэж штт. Тэгэхээр урд нь болохоор би зан харилцааны үед ямар байсан бэхээр аягүй тийм нэг одоо ганцаард мэлчих юм уу тийм. Тэгтээ тийм дараахан ингээд татгшоо мөртлөө би тийм дугаан ингээд нэг амин хаа нэгэн гэмэр хөөтөдэй дээ штт. Тийм биш. Тэмцээ уралдаанд орно, хүмүүстэй харилцана, ингээд явна гэсэн мөртлөө дотор талд нэг юм байдаг. Тэрийгэ ил гарах үедээ гаргаж чаддаг мөртлөө дотор нь бол юм байдгараа л байждаг тийм байсан бохоо. Аа. Нөхртөө нийлснээс хойш одоо миний хамгийн сайн найз, хамгийн ихтгэлт хүн, хамгийн сайн туслагч. Тийм болж өгсөн байна. Тэгэхээр одоо юу гэдэг чинь одоо сална мална гэдэг үг бол миний амдэр хизээч гарч ирдэг. Тэр бол бүр одоо тийм үг би мэдэхгүй. Эхний одоо эмгтэн хүмүүс чинь хамгийн гол хэлдэг юм нь л сална гэдэг дээ шүү дээ. Юм л болохоор. Тэ, юм л болохоор зөв үхэл за битэрийг сал. За мэдэхгүй тэгээ дунд нь юу ч болдгоо ямар ч хэлсэн тэр салах барих юм тохиолдсон байсан ч миний хувьд бол одоо сална гэдэг ойлголт бүр байх. Тэгж одоо тэр хүмүүний хувьд одоо чухал байр суурь байна л та. Тэр чухал байр суурьтай болоход эрэг хүний талаас үүрэг оройл их вэ нү? Аль эсвэл эзэгтэй таны талаас их үүрэг оройл их вэ нү? Энэ 8 жил явагцсан. Аль аль нь л байгаа л та. За. Миний ч талаас их байна, нөхрийн талаас ч их байна. Гэтэ ер нь бол дийлэг нэмгтэй талаасаа түлхүү одоо үүрэг ингэж шахаж хүчилж одоо шахаж хэр бас жоохон өөртөө айгаа дарамттай сонсогдож магадгүй. Гэтэл санаачлах нь дүлхүү эмхтэй талтай байх хэрэгтэй. Хэрэгтэй хүн ер нь Монгол дийлэнх эмхтэй гэхээр хэрэгтэй хүмүүс чинь нэг жоохон санаачлах багтай туу талтай нэг тийм бэлэг тэмдэг талтай дөө штэ ер нь. Тэр нь одоо юу гэсэн үгээр ингээл очиргүй ингээл тэрж аваал хайраа гэж өдөр олон хүмсэл тэрэл тэ тэр нь арай одоо баг ч юм сүүлийн одоо гарч ирч байгаа залуучууд харин кино манон дээрс үзэл хоёр би нэг хайраа хайраа гэж ингээл яддаг чинь тийм их болж байгаа. Ерөнхийдөө нэг тийм манай нэг чинь тийм өдөр олгон хайраа хайраа гээл тэгэл тэгээдээд хүм мөртлөө. Яг ингээл бид хоёр нэг орой ингээл нэг хүүхдүүдээ унтуулчаал тий. Ингээл нэг орондоо ордон штэ. Яг тэр нэг хэсэг хугацаанд л ингээл бүх юм өрөндөг байхгүй. Би чинь нуура турга айлуулна, талгаага айлуулна. Тэгэл яг тэр процесс ийм нөгөө нэг ийм уламжилч юм уу юу ч юм ийм тогтдол. Айл ал тал нь л нөгөө эхтэн үнч өөрөө анханасаа бас тийм халамжтай тодорхой хэмжээний бас тийм эхтэн үнийг ингээд түүдээ хайрлаж сурцсан ч юм те бас нэг тийм юм байсан байна. Аа тэгээ би болохоор ном сонин сэтгүүл хүн амт энэ дээрээс асуугаад бас тодорхой хэмжээний чадварт суралцсан байна. Тэгжээч хоёр талаасаа нэг юм нийлүүлсэн байна. Тэгээ одоо тийм чадвар суралцаагүй хүмүүс ч хоорондоо хэрлэлэл уралдаан салаал тэгээл ингээл асуудал үүсээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь нэг өдөр би болчихоо шүү дээ. 8 жилийн туршид л хуримтлуулж байгаа юм. Тийм шүү дээ. Тий. 8 жилийн туршлаг гэдэг бол бас тийм богинохон хугацааны туршлаг биш шүү. Энэ бас нэлээд улс ууртай бас нэлээд бас 8 жил чи юу эсэхийг үзэхгүй дээ. Тийм биз дээ тий. Тийм байгаа. За тэгэхээр 8 жил өнгөрлөө. Одоо ингээд амьдарч байгаа амьдралч гэдэг юм уу гэр бүлийн харилцаач гэдэг юм уу гэр бүлийн ингээ харахаар яг нөгөө мөрөөдөжсэн ч гэдэг юм уу анх ярилцсажсэн тоёрийн тэр фэмили өнөөдөр үүсч чадсан байна уу? Аа. Тэ. Одоо ингээ бодоход а хэрвээ одоо яг гэхдээ хүний нөгөө одоо хүсэл мөрөөдөл гэдэг юм уу те тэр зориг бол мэтэй хязгааргүй хололтой те тэр тэрний эсвэл очоогүй л тэрний адыг хаах нь яа гэж гэдэг юм. Энэ хоёр асуулт байна л. Аа. Хоёр бас нэ харьцангуй бас хооронд аюу их юм ярьдаг төрлийн асуудал та. Гэтэ тэрийг ингээд хүмүүсийн хажууд нэг их ярьдггүй. Яг ингээд хоёр биендээ аюух ингээд аюух ярьдаг аахгүй. Тэг ингээд хүүхдүүдийн хавьд ч гэсэн одоо би нэг төрүүн юм дээр ярьжсэн шүү дээ. Найзууд одоо гэр бүлийн хавьд ч гэсэн нэг тийм элит гэр бүл болно гэсэн зорилготой ярьжсэн шүү дээ. Яг тэр зорилгын хавьд ингээ аваад үцэх юм бол одоо тэр нэр хөрөг байна. Зөвхөн ингээд
одоо алсын араа гэхээс илүү бас бодит амьдрал дээр бас нэг баялаг одоо нөгөө байшин одоо юу гэж чинь те орлого одоо олж байгаа орлогын талаар ч юм те яг нөгөө бодит юмны хадлаар хангалттай хэмжээнд хүрч чадаагүй байна. А яг үзэл харалт хоорондоо бие биенийг ойлгох тэр тал дээр бол өөртөө яриад байгаа тэр элит гэр бүл рүү ер нь бол бас тодорхой хэмжээг чиглэн явж байгаа гэж. Магадгүй 50%. 50%. Тэ. 60% төгсөж байгаа ч юм уу. Одоо хамгийн гол асуудал хүүхдүүдийн хүмжлэл асуудал юм да. Тэгээс хоорондоо л ойлгоцоод учраа болоод байна. Одоо гол нь хүүхдүүд юм. Тэр хүү нөхдөдөө учрыг нь олж ийж л одоо яг энэ чинь ярих болж байгаа шүү дээ. Тэгэхээр бас би бас энэ дээр өөрийнхөө бодлыг зүгээр хайлтхан хэлэхэд те. Одоо яг энэ гэр бүлийн харилцаанд төр чинь одоо энэ нөгөө зорилго гэдний тийм байгаад байгаа шүү дээ. Ид материалын тал дээр бас нэг ингэдэг нэг тийм чиглэл одоо нэг зорилт байгаа. Аа харилцааны тал дээр бас нэг юм зорилт байгаа. Тэрнийхөө хувьд бол ингээд бас тодорхой хугацаанд бол бие бинийгээ мэдсэн байна гэдэг бол бас айгүй том амжилт байхгүй тий. Ид баялгаа хувьд тийм хосууд байдаг шүү дээ. Байртай машинтай машин тэгсэн мөртлөө хоорондоо бие бинтэйгээ харьцаагаа олж чадаагүй тэнд ихнэрийн шаналаад л үйдэг. Нөхөр нь эхнэртэйгээ яаж харьцгаа мэдгүй ядч л эхнэртэй дуртай бэлгийг нь авч өгөхийг мэддэггүй ямар дуртай юунд эн чинь өөрөө ингээд нөгөө нэг тэр эд материалаас илүү хамгийн харамсалтай зүйл юм шиг надад санагдчих. Гэр бүлийн харилцаа. Тэр хамгийнхаа чухал юм дээр л фокуслах хэрэгтэй. Надад хувьдаа л тэгээ санагдчих. Тэр байр машин тэр бол яваан тэр бол дараагийн асуудал. Хамгийн гол нь би бинийг ойлгож, би бинийг олох, би бинийг таних. Гэр бүлийн эхнэрээ таних, нөхрөө таних, энэ маань юу дуртай вэ? Энэ маань юу хүсдэг вэ? Энэ маань ер нь ямар зорилттой? Энэ маань ямар ядчил, ямар хоббитой вэ? Одоо энийг хэрвээ сонсож байгаа гэр бүл ч юм уу, эсвэл хооронд осороо сонсож байгаа залуу байхад бол энэ талаар яг цаг халдлах хоорондоо сайхан ярилцаа. Энэ бүгдийг одоо манай цацаа маань нөхөртөөгөө мэдэж авсны хамгийн гол төлхүүр бол ерөөсөө хоорондоо ярилцдаг гэж хэлсэн шүү дээ. Тэр хоорондоо ярилцчихэж л мэдэж аав. Тэ. Аа. Яг хөөр нэг байхгүй тий. Хамгийн том хундаа маань. За нэг ийм супер асуулт байна. Гэр бүлийн дахин харилцаан дээр. Зарим нэг ингээл ном сэтгүүл дээр ч гэдэг юм уу, зарим нэг улсуудын ярьж байгаа гэдэг ингээд сонсохоор ингээд хүүхдүүдийн хажуу тий, битгий хэрэлд муудалц. Хэрвээ муудалцах ч юм уу, эсвэл мэдээж ингээд үл ойлголцох юм гарна. Хүүхдүүдээсээ холд тий. Тэгжээж ингээд муудалц. Энэ тал дээр ямар байр суурьтэй, энэ зөв үү? А зарим нэг нь болохоор ингэж хэлдэг. Аль болох бүр амар хэрүүл зодоонгүй маа гэхэд аль болох юм жижигхэн асуудлууч гэдэг юм уу? Гэр бүлийн харилцаан дээр гарч байгаа жоохон жоохон проблемүүдийг аль болох хүүхдүүдийнхээ хажууд хоорондоо ярилцчаад муудалцах үедээ үл нэг жоохон муудалцаад тэгээд хүүхдүүдийнхээ хажууд байгаагийн нэг давуу тал нь тэр асуудлыг хамт гэр бүлээр бид нар ингэж давж гарч шүү гэдгийг аав ээжүүд нь гоё үлгэрлэж харуулах юм болвол тэрийг харс өссөн хүүхд чинь эргээгээд мэдээж гэр бүлийн харилцаанд орно шүү дээ өссөөсэйгөө. Огт тийм харуулахгүй өсөгчөөд замаа хүнтээс үү ингээл гарангуул яг тэр асуудал үүсэхээр нөгөөдөг чинь манай аав ээж намайг ингэ загинддгүй исэн манай аав ээж хоёр хоорондоо хэрэлддэггүй байсан чи надтай хэрэлдлээ гэд энэ нөгөө нэг дахиад нэг салах бас нэг ингээ те шалтгаан болоод байгаа юм болов гэж би бас хувьдаа харсан. Тэгэхээр энэний аль нь чам зөв юм шиг санагдсан. Би бол өөрөө хувьдаа л тэр бол хүмүүсийн л бодлого л та янз бүр байна шүү. Би бол хувьдаа л огт хажууд нь муудалцахгүй гэж бол байхгүй шүү дээ. Тодорхой хэмжээгээр зарим нэг юмнуудыг бол хажууд нь муудалцах л хэрэгтэй гэж боддог. Тэр чинь бодит амьдрал шүү дээ. Ингиж бас хүмүүс хэрэлддэг ээ. Ойлгохгүй зүйл хаяа гардаг аа. Хүүхдүүд тэрийг хараг. А тэгтээ тэр чинь хүүхдүүдийнхээ нүдэн дээр зодолт. Би үнийг одоо бүр нөгөө болох болохгүйгээр хараа гэсэн үг бол биш шүү. Тэр бол зарим нэг зүйлийг бол хүүхдүүдийн хажууд бол угсаа муудалц яг нэг ингэ санал таарахгүй ч юм уу тийм юм бол тийм ганц нэг одоо ян зүрийн үгээр нэг хэл одоо тэрнэгтээ бүр битэр бол хизээч угсаа хоёр биний гэдэг ян зүрийн PMH гэдэг юм тийм хүү ян зүрийн үгээр бол огт дууддаггүй зүгээр битэрийн хувьд арай нэг муу үг байгаа шүү дээ тий тэр үгээр бол хаяа нэг хилдэг эн чим угсаа бодит амьдрал ийм бас байж болно шүү дээ хүүхдүүд угсаа ингэ монголчууд ч ингэ нүг гэрт амьдрдаг шүү дээ тий тийм ингээд суурин юм нүүдлийн юм ятаа тэрэн дотор ч одоо
нуух боломжгүй штэ угаасан. Тэгэхээр яг тэр бодит амьдралд нь л ингээл ойлгосон л дээр гэж би боддог. Хүмүүс яаж хүлээж авсан юм? Одоо тухайн айлын л нөгөө нэг үртэй одоо философ. Гэтэ энийг бас айгүй сайн бодох хэрэгтэй. Нэг талаараа ингээ хүүхдүүдэд муудалцах ч юм уу асуудлыг шийдвэрлэх нэгэ гаргаад тусгаарлал ингээ эргээг тэр хүүхд чинь нөгөө амьдрал дээр гарна гэдэг юм ийм айгүй сайн. Тэр асуудалтай нүүр тулна. Тэгэхэд аав ээж маань яаж шийдсэн бэлээ гэдэг аль хэдийн үлгэрлээ те өсвөр наснд нь ингээ харуулцсан байсан бол бас нэг тэр охин ч юм уу тэр хүүхд ч юм уу те бас нэг арай нэг үүтэй ус ууртай хандах болов уу гэж боддоо шүү дээ. Тэгтэл ер нь бол тэгэл яг бодит амьдрал дээр ингээл хүүхдтэй хажууд муудалцдаггүй гэр бүл гэж байдığım уу? Тийм эсвэл ингээл жижиг шажиг өчнөө амьдрал муудалцдаг шүү дээ. Бүр том хэмжээний юм юм гэхээс шүү. Тэгэхээр тэр чинь бол өдөр тутам байнга л гарч байгаа асуудал байна. Айл эхний нөхөр болгон л хоорондоо тэгэл наацхын л одоо юу гэдэг зург сувг солихоос ахвал хоорондоо гэж ямар ята би руу гэл ингээл тэр бол байжгал асуудал. Тэ. Тэр яриад байгаач бүр том хэмжээний л асуудал байх юм шүү. Тэ. Зодоонуудын тэ. А тэр зодтолтойч тэр гар хүрэгч юм уу эсвэл ёстой нөө төрөний элдгэр элдв бусаар би бинийг харах тэр бол болохгүй асуудалтай. Тэр бол байж болохгүй. Тэ. За бас нэг юм байна. Гэр бүлийн харилцаан дээр одоо нөгөө санхүүгээ одоо хүр хүүхдүүдтэйгээ ингээ ярилцаж аав ээж нь ингэж мөнгийг олддог ингээд хуваадаг ч гэдэг юм уу энэ дээр ингээд орлого зарлагаа ингээд тэгдэг энэ бүгд хүүхдүүдтэй ил одоо өстө нөгөө шилэн гэдэг шиг те энэ бүх юмн дээр хүүхдүүд нь оролцоотой байх нь зөв үү чиний бодлоор одоо манай хүүхд чинь 8 хүрчээ томно те 7 нас хахстай ч юм уу тэгээд бас мэдүүлээ гэж бодоод нэг хэсэг нилэн тэгж явж үтсэх байхгүй ингээл яс ийсэн гэдэг хитрхи бас яриад дэм юм бэл. Хүүхдийн хүүхэд нас гэж хулгайлаадах шиг санагдсан. Яа тэгэхээр тэр хүүхд ингээд чөлөөтэй аагүй хүүхд юм чи хаяа бас би тийм авмаар ингээд бас тэгэн штэ. Тэр тоолонд нь л ингээд данс тооцоо яриад тэгээд ингээд наа чин бит хоёр тэгдэн дөрөг олдог. Хүүхд амар дарамттай юм бэлээ. Тэгээд бас нэг баланс нь байрна гэдэг чинь бас чухал юм бэлээ. Би бас яг сүүлийн жил тэр их аяг мэдрээд байгаа. Хүүхдээ айгүй санхүү ойлголдог баатар болол ээж аа хоёр чинь ингээл цалин авч ийн тэрийг нэг жин чи наатахаараа ингээд тайлбарл олон тайлбарлаад хаар тэр чин хүүхдэд нэг тийм сэтгэлийн дарамт дараас нэг тийм байдал үүсэж эхэлж байгаа юм. Тэгээ нэг тихгүүгээр хаа нэг дорвтойхон шиг суулгаж агаад тэд манахан чин оо би бас яг тийж алдсан байхгүй. Ингээ юм ярих та хүүхдээ урдаа суулгаа нүдрөө хараад хүүхдээ хандаж те ийм гэж тайлбарлахгүй үглээл яншаал ингээл гэр орно цэвэрлэнгээ нөгөөдхөө зохингоо ч юм уу те нэг хүлээж авах тийм нөхцөл үүсэхгүйгээр тэгэхээр тэр хүүхдийн нөгөө нэг бүр энэ гүн рүү нэрс орохгүй байхгүй сэтгэл рүү тарих руу тэгж л үрс ярмааргүй тэрний оронд хаа нэг яг суулгаад ингээд бодит амьдралаа хэлээд за одоо яг ийм байна тийм байна хүүхд яг тэгж ярихаар бол ойлгох юм билээ. Тэгээд одоо л манай банд болохоор яг тийм хөдөл төр бол ойлгоно. Шууд дураараа би тийм авмаар ийм авмаар гэж них нэгтгүү. А тэгтээ хит яриад ихлэхээр бас хүүхд төр нөгөө чөлөөтэйс хүүхд юм чи бид нэр ч гэсэн хүүхд тахта тийм аав ээж би тгийг л хилдэг шв. Тэр өөргөө чөлөөтэй илэрхийлэх чадвар нэгэд ингээд нухартаа та тийм л. Илүү бас нэг дорой болоод байгаа юм шиг хэлсэн нь тийм ингээд өөргөө илэрхийлэх чадамжийг ингээд нухчин дараад байгаа байхгүй юу. Чи дугаавэ чи битээ дурт хэрэгтэйг юм хэдэ гэдэг чинь чиний хэрэгтэймиг бид нар авч одоо шаардлага байхгүй чи зүгээр битээ ол юм гуцаадаг гэж авчсаас өгч байгаа байхгүй тэр хүүхдэд. Тэгэхээр бас тодорхой хэмжээнд хүүхдийг яг өөрөө юу ахаа хөсүүлж байгаа. Тэндээс бас хүүхдээс ингээд ажиглаж байгаа байхгүй юу юу дуртай байна, юу сонирхоод байна. За, одоо нэг бас нэг ийм асуулт байна. Өнөөдөр хоёулаа чи гэр бүлийн харилцааны талаар ярьж байгаа тийм. Тэгэхээр одоо эхнэр хүний одоо үүрэгч гэдэг юм уу? Нөхөр хүний үүрэг чи энийг яг юу гэж ойлгож байна? Энэ тавчхан бүгэ тодорхой хэлэрч тий. Яг тэр орой нөхрийнхөө хэрэгтэн хоолыг нийцсэн чи юм уу эсвэл хувцсыг угаацсан байх нь ихнэр хүний үүрэг мүү юм уу? Эсвэл гаднаас мөнгө олж ирээл тий. Маяг алцаад тэлн зүр мөнгөөр ингээл хангаадах нь нөхрийн үүрэг юм уу? Энийг ер нь тоо хоёр хоорондоо яг юу гэж ярьдаг вэ? Энэ бол яг энэ бол яг гэр бүлийн нөхрийн ихнэрийн үүрэг юм байна гэж бас нэг тоо хоёрт нэг ярилцсан юм байгаа гэдэг тий.
Тэр яг юу гэж бол? Яг нэг давуу тал нь болохоор бит хоёр өөрснөө яг нэг сонирхол нэгтэй хүмүүс учраас ямарваа нэг шийдвэр юм уу гарахад нөгөө нэг нэгцэн нэг ойлголттой байж чаддаг байхгүй. Одоо яг миний ингээд одоо яг гэр бүлийн харилцаан дээр баримтлаад байгаа хамгийн гол зарчим чинь юу вэ? Арга бэлэг гэсэн юм онлыг гэх юм уу та. Тэрийг баримтлаж байгаа байхгүй. Тэр чинь одоо ингээд нэг тийм байдж дугуй дотор ингээд хуваацсан тий. Тэгээ тэр чинь жишээлбэл нэмэх хасгал гэсэн үг байхгүй юу? Нэмэх нь дангаараа байж чадахгүй, хасгаан дангаараа байж чадахгүй. Хойлоо байж ийж нэг цул ингээд оршин. Яг тэр ойлголт чинь бүр ингээд надаа бүр айгүй гүн сууцсан. Би ч өөрөө нөгөө оюутан уламжлал ана ухаан сурцсан хүн. Яг энэ арга бэлэг гэдэг чинь өөрөө би 7 жил сурлаа шүү дээ. Ойлголт. Тэгээ тэрний өмнө болохоор надад бас 7-8 жил шахав. Манай солонгос багш яг энэ арга бэлэг гэдэг одоо баланс гэж яриад байгаа байхгүй юу? Яг тэнцвэрт байдал. Нимхэнд хизээч дэшээ олчлохгүй, хасгана хизээч доошлж болохгүй. Ингээд яг гол руугаа орч дандаа баланс дээр очихгүй бол болохгүй гэд. Тэгэхгүй бол хизээч нэг нөгөө төв дээрээ боцч юм нэрхүү. Нимэд нимэд цаашаа ингээд нөгөө шулуун ингээд одоо шугамч нь ингээд цаашаа ингээд яваадах юм бол төсгөл гэж байхгүй штеп. А тойрогч нь болохоор ингээд төв рүүгээ бүх юм татагдчихдаг. Яг тийм ойлголт нөгөө айгүй гүн гүнзгий ац учраас. Бүхэл юм дээр нөгөө баланс гэдэг ойлголт ч орж ирнэ. Тэгээ яг үүр гэхээр ингээд хуваарлаад тэр гэхээс илүүтэй яг тухайн нөхцөл байдлаа тааруулаад ажилтай ажилгүй гэтэл яач ч бодсон бодит амьдралын туршлагаас харахад эрэгтэй хүн жоохон өөр хаан дээр нэг шат алхам тавих нь л зөв. Тэгжээж эрэгтэй хүн ч өөрийгөө мэдэрдэг. Өөрийгөө энэ гэр орнд хэрэгтэй гэдгийг мэдэрдэг. Эмэгтэй хүн нэг шат өөрийгөө жоохон доош нь дарах нь хамгийн л зөв сонголт байсан. Миний ойлгосноор бол. Тийм учраас эрэгтэй хүний өөрөө бол гадуур гарч одоо өрхийнхөө орлогын нийт одоо орлого 100% гэж үзэхэд 60% нэгтэн хүн олдог байх. А эмэгтэй хүн 100% нөхрөөрөө даалгадаг байж болохгүй. Хараат байж болохгүй гэсэн. Тэгэх юм бол өөрийн хүсэл мөрөөдөл, өөрийн дуртай зүйл тэр бүхэн хаягт чинь. Нөхрийн одоо хараатаар бүх юмаа шийдэх болж шээ. Тийм байх юм бол эмэгтэй хүн ч өөр хараа амьдарч чадахгүй бол тэгээл тэр гэрүүл тас ингээл асуудал үүснэ гэсэн. Тэгэхээр 40% өөрөө санхүүгээ өөрөө хав. 60% нөхөр нь гэдэг шиг гэрийн ингээд одоо гэр орны ажил үүргэн тий хаал уу тэгтэр чин яг тэрэн дээр бол эмэгтэй нь 60% байна үлдсэн байна 40% нь эрэгтэй нав. Би бол яг нэг иймэрхүү ойлголттой байдаг байхгүй. Зяа сонил юм байна. Гэтэ надад бол зөв юм шиг санагдчихэ тий. Тэгжээж энэ амьдрал чи яг хоёлаа яг л ханцуу шамдлаж орно л да. Тэггүй бол бас нөгөө одоо чи ингээд бодоод үзэлтэй. Чи л нөхөр нь 100% санхуу атглаа. Эхнэр нь 100% гэрээ хариуцсан байлаа. Тэгэхэр чинь сонирмгас тээ. Гомд л үс шít нөө ихнэрт нь гэр орны ажилд орохгүй юм уу? Тэр хүн тэнд 100% санхүү олохгүй яваад тийш. Түл чи 100% гэрээ ингээд тэжээлтэй чадах юм уу? Ихнэр чадахгүй шít. Чаддгууд нь байдаг л ах л та. Гэтэ дийл ихэн шít. Тэгэхэр чинь ингээд хайцаанд хуваагаад авчул зүгээр. Тийм бэ. За хоёлаа бас нэг ярьцлагын дондор өнгөрсөн үе рүүгээ нэг очтдээ шít тий. Тийм өмнө нь бол бас ингээд чам 20 настай байхад алж байсан. Тэндээ юу гэж зөвлөх вэ гэж асууж ирсэн шиг тий. Та хоёрыг яан хосын ингээ харилцаанд ч гэдэг юм уу гэр бол болоод удаагүй байх үедээ шинхэн байх үедээ алдчихсэн та хоёр хоёулаа хамтдаа мэдхгүй байсныхаа улмаас алдчихсэн алдаа. Хэрвээ тэн дээр очиод засаа гэвэл эсвэл тэр хос дээр одоо яг тэр үе дээр очиод ингээ зөвлөж хэлээ гэвэл чи яг юу гэж хэлэх вэсэн бэ? За тэрэн дээр анхаараа хоёр анханасаа л гээ. Тэ? Одоо 7 жилийн өмнөх наран цацрал дээр очихж штэ. Би одоо ер нь бол яг гол нь тэр хэрхлэх гэдэг юм ийм ярьмаар байна л та. За. Би бол өөрөө нөгөө тийм спортоор нөгөө бас тодорхой хэмжээгээр хичээлцсэн. Тэг миний ууг хүний характер ер нь бол иршүүд талтай учраас аюу тийм Маш товчхон дэлхэн бол ер нь бол тийм нэг төс тас дүмбэн шанага жоохон тийм хөөтөн дөх юм да. Тийм нөгөө дулаан одоо нэг тийм найл одоо найлган хаа ч гэдэг юм эмхтэн юм шиг ингээл нэг эргэтэн дөч бол наалдаал эргэлээлтэй тийм биш байхгүй. Тийм биш байсан. Тийм учраас анх ингээд нөгөө нөхртөө нийлэн ингээд одоо явж явах та яаж ингээд эргэлж тонирхаа мэдтгүү.
Тэгэл нэг бол эсвэл ингээ уурал чин. Уурлаад ингээ л шууд яг нөгөө нь бүр ингээ л акцуу төс тас. Нөө бол нөө заавал заа. Яг тийм байхгүй. Тийм байж байгаа. Тэгээд нөгөө эрхлэх гэдэг ойлголтыг олж авч эхлээл ойлгоо суралцсанаас хойш шал өр болж эхэлж байгаа. Тэгээд тэр нэг эрхлэх гэдэг ойлголт айгуу тийм сонио. Тэр чинь эмхтүүн хамгийн гол зангил байхгүй. Хамгийн гол төлхөр гэж. Хамгийн гол төлхөр. Одоо шил дүлгүүний чи ингээл ярил та. Хараа наа чи ингээд гээд хошоон ингээл ингээл дүлгүүний аюух тийж ярьд юм биш үү? А тэгж ярих эсвэл чо та наа та би чамд хэлсэн биз дээ чи. Гэл ингээ ярих хоёрын хооронд асар зүрхтэй байхгүй. Одоо сүүлийн ингээ ярьсан. Гэхдээ би чамд хэлээс чи наа та тэгээд авчихыг хэлээд тах чи эргүү юм шиг хүн хэлээд тах тэнэг царайлчаад гэдэг өнгөт ямар ч хэрэгтэй хүн. Чи дугаа би өөрөө мэдчихэнийх гэсэн хариулт хэлнэ үстэй. Оо хайраа. Оо миний хар ингээ хэц юм уу? Оо заа заа гэл ингэнгүүт чинь оо заа уушлаараа хайр нэнийг ингэсэн байх гэл ингээ застдаг ч юм уу тийм ингээд харилцаа нь бүр шаал өөрчлөж байгаа. Чи ялангуяа дөлгөөний та хоёр бол тэр сайн мэд чи. Та хоёр бол аягүй тийм зөв харилцдаг юм биш. Зөв юу руу орцсон. Зөв зам руу орцсон. Зөв зам руу орцсон. За эргэн тойронд бас тийм өөр хайртай юм байна байна. За тэгээд өнөөдөр энийг одоо сонссон болвол одоо гэр бүлээ дөнгө цогцлон бүтээж байгаа хосууд ч гэдэг юм уу эсвэл бол удахгүй одоо гэр бүлээ цохон цохоох гэж байгаа. За магадгүй яг энэ цаг мөчид те нөхөртөө хөгөө их нэртэйгээ муудалцж байгаа хоёр тал бие биендээ тунаа те асуудал ойлгохгүй байгаа асууд ах юм бол битээр өнөөдөр бас нэг гэр бүлийн харилцааны тал дээр 8 жилийнхэн туршлагаас одоо цацаа байна өөрийнх нь туршлагаас ярьлаа. Тэгэхээр бас энэчнээс яг өөрийгөө одоо гэр бүлийн харилцаагаа олж аваагүй байх усуд байх юм болоод яг энэ ярьсан сэдвийн дагуу нэг бодоод өөрийнхөө гэр бүлийн харилцаан дээр өөр дээрээ бас нэг дүн шинжилгээ хийгээ бодоод үзээрэй. Тэгээ өөрөө өөрийгөө л хамгийн гол нь олох нь их чухал шүү ерөөсөө. Энийг л хэлмээр байна. За сүүлийн хоромд юу гэж хэлмээр байна? Ерөөсө гэр бүлийн харилцааны гол хүрчин сайн ярьсан л эмгтээчүүд чухал байр сууринд гол одоо санаачлага бүх юм гарт нэгаа учраас эрхэлд сурах хэрэгтэй. Эрхлэх гэж юу ядгийг сайн судлаа. Охтуу даавда яаж эрхэлж гатхандаа оруулж ин сайн хараа. Тэг хүснээ авч чаддаг байхгүй охтууд ч ааваасаа. Тэрийг нь сайн сур. Өөр ч төв хэлэхэд. Тэр чил ерөөсө гол зангилаа. За ингээд төвшөгийн подкаст дууслаа. Тэгээ дараагийн подкастаар уулзъя. Баяртай.